Тэр үнэхээр одоо эрүүл мэндийн хамгаалах тал дээр бол энэ цардахлын хууль бол илүү сайн ажиллахаар ийм хууль байгаа. Гэтэ хамгийн гол нь одоо энийг яг хэрэгжүүлэх шатндаа ингээд бас нэг тодорхой хэмжээгээр зарим газраа өөр асуудлаар өөр байр суртаа зарим асуудлаар боож шаасан, зарим асуудлаар нийцсэн ийм юм яваад байгаа нь дургуцаад байгаа. Нэлээ олон асуудлууд дээр энэ цаалтууд дээр хүмүүсийн дургуцлыг өргөдөг. Гэтэ хамгийн гол одоо дургуцж байгаа зүйл бол энэ төрийн албан агчиг сонгон шалгуултгүй авч байгаа асуудал байна. Өөрөглөл одоо энэ 20 оны 21 оны одоо сонгуульд цүнх барьсан, сонгуульд ажилласан тэр хүмүүсээ бүгдийг нь одоо энэ хуулийн дагуу яагадгүй тэд нар төрийн албаны шалгалт давж чадах чадваргүй ийм нөхцөлүүдийг одоо энэ төрд авсан тул хамгийн гол одоо дургуцл байгаад байгаа. Тэр хүмүүс нь тэгээд чадваргүй нөхцөлд нь очиод тэр ажил дээр очиод ахаа энийг яадын их чээ энийг яадын гэж ингээл явж байгаа. Ямар ч тийм одоо төрийн албаны мэдлэг чадвар туршлага байхгүй ийм нөхцөлүүдийг л томилсон тул хамгийн гол асуудал байна. 2000 гаруй хүн томилсон. 1100 худлаа тоолж байгаа. Тоогоо дарддаг. Тэгээ энэ нь одоо ингээ хүмүүсийг одоо маш их дургуцлыг хүргэж байна. Хоёрдугаарт нь нэлээд олон жил одоо ингээд яамаг анхлагт ажиллаад газрын мэрэгжлийн хийчихээ. За одоо би нэг ахлах болно доо. За би нэг хилцээний дарга болно доо гэжсэн тэр хүмүүсийн хажуугаар зүгээр ингээд дөнгөж томилсон хүнийгээ оруулаад дахиад шууд хилцээний дарга болгоод ингээд явчих. Тэгээ төрийн албаны мэр одоо зарчим одоо бүгдээрээ алдагдаад ингээд ийм юм яваад байгаа. Засгийн газар энд асар их дургуцлалт хүмүүс хүрээд байгаа чинь энийгээ хасахгүй оруулаад ирж байгаа. Ямар мэдрэмжгүй. Одоо тэр энийг одоо ингээд эндээс аваа хайчлаа, 3-2-ыг аваа хайчлаа гэхэд сонгон шалгуултгүйгээр томилно гэдгийг аваа хайчих юм бол тэгэл дараагийн одоо тэр хүмүүсээ оруулсан юм байгаад тэгэд хууль буцаж үйлчлэхгүй шүү дээ. Оруулсан хүмүүсээ оруулаад тэгээд төрийн албаны шалгалт өгөөд тэгээд тэнцвүүлээд явна үү. Тэгээд тэр хүмүүсээ чинь халахгүй шүү дээ. Төрийн албаны шалгалтаа өгөл гэдэг ийм шаардлага тавих байх. Энэ 3-2-ыг хасчаад ороод ирэх хэрэгтэй байсан байхгүй. Харамсалтай тэгсэнгүү. Тэгээд энэ төрийн албаны шалгалт өгөөд явуучих боломж өрн байж байгаа шүү. Төрөөс зөндөө олон зүйлийг хийсэн шүү. Шүүгчийн их хурлыг хийсэн, хуульчдын холбооны их хурлыг хийсэн. Эсдийн ерөнхий шалгалтыг одоо орон дээр ахуулсан. Энийг чинь онлайнаар хийгээд болох энэ төрийн албаны шалгалт чинь онлайнаар хийх боломжтой шүү. Тэгээ маш их олон арга хэмжээнүүд бүгдийг нээсэн мөртлөө тэгээ төрийн албаны шалгалтыг ингэж одоо хойшлуулж хаана гэдэг бол өөрсдөө хүмүүсийг л оруулах ийм одоо боломжийг нээж байгаа. Тийм учраас одоо энэ чинь 6 сараар хүнцэн хөндөөгөө сэдв учраас одоо энэ дээр ямар ч зарчмын зөрүүтэй санал гаргаж болтгоо. Их хурл бас нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ их хурлын дарга нар засгийн газар ингээд хууль өөрчлөж оруулж байгаа ерөөсө ганц хоёрхон заалт оруулж ирдэг. Олон заалтаар оруулж ирдэггүй. Тэгээд ингээд нэг хуулиа ингээд байсгаал өөрчлөлдөг. Тэгээд их хурлын бүр их талддаг. Бид нар хөндөөгөө сандлаар ямар нэгэн үг хэлэх боломжгүй, өөрчлөх санд боломжгүй ийм л зүйлийг хийгээд байгаа. Залдаад байгаа. Тэгм учраас энэ дэгийн тухай хуулийн дээр, хууль тогтоомжийн тухай хуулийн дээр засгийн газар одоо ийм иргэдийн хүсээгөө тэр зүйлийг хадгалаад ороод ирэх юм бол их хурл дээр энэ хууль тогтоох байгууллага өөрөөсөө бүрэн эрхийнхээ хүрээнд тодорхой сандлыг гаргаад оруулдаг, шийддэг ийм л зүйлийг хийх нь зүйтэй байна. Тэгээд би санал хэллээ шүү. Тийм учраас энэ хуулийг үржилүүлэхийг дэмжихгүй байгаа.